Баялаг бүтээгчид бид хамтдаа хөгжинө. Сайн байцгаана уу үзэгчид ээ, МАС агентлагаас хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийг дэмжин төслийн нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэндээ хүрч байна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ эх орондоо цэвэр арьсан гутал үйлдвэрлэдэг Ace Shoes гутлын үйлдвэрийг онцолж байна. Манай улсын эдийн засгийн голлох салбарыг хөдөө аж ахуйн түүхэн эдэд тулгуурласан бүтээгдэхүүн үйлдвэрлэл гэж мэргэжилтнүүд тодорхойлдог. Тэгвэл цэвэр арьсаар чанартай гутал үйлдвэрлэж салбартаа өөрийн гэсэн өнгө төрхийг бүрдүүлж яваа Ace Shoes гутлын үйлдвэрийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ танилцуулж байна. Зах зээл яг орж эхэлж ирсэн үе. Тэгэхээр чи бид нар бас нэг амьдрах арга ухаанаа олохын тулд одоо юу хийх вэ гэж хүн болгон бодож эхэлж байгаа. Тэгэл тэр үед л одоо нэг найз маань гутал хийдэг байсан. Тэр найзыгаа дагаж бас юм өмнөөс нь хамжилцаж гал. Тэгэл одоо гутлын дөртөө болоод тэгэл тэрийгээ цааш нь ер нь өөрсдийнхээ хэмжээнд хөгжүүлээд. 97 оноос анх гутал хийж эхэлж байхдаа 2000 оны зам бид нар хамгийн анх Нарантул дээр нэг хоёрхан айл ботинк хийж эхэлдэг байхгүй. Тэгэл ботинкнуудаа ингээд лангуун дээгүүр өрөөл тавихаар чинь мэдээж арьсан гутал гялалзсан өнгөлөг лак одоо лакан ледрийн гутал хоёр чинь өнгө цэсний хувьд л эрс тэс ялгаатай байгаа юм л да. S Shoes гутлын үйлдвэрийн дарга Зоригт Баатар тэрээр зах зээлийн нийгэмд шилжихдээ зэрэгцэн үйлдвэрлэлээ эхлүүлжээ. Хамгийн анх үйлдвэрлэлдээ үүн төв буюу түрүүгээрээ үстэй оёмол гутал оёж эхэлсэн байна. За тэгвэл өнөөдөр S Shoes гутлын үйлдвэр эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн өвлийн үстэй хавар намрын түрийтэй болон түрийгүй зуны бүх төрлийн сандал гутлыг үйлдвэрлэж байна. Мөн таны хүссэн загвар хийцээр захиалга авч захиалгын дагуу чанартай загварлаг гутал үйлдвэрлэдгээрээ онцлогтой юм а. Тэр үед хүмүүс л үнэтүү гутал гэж хэлдэг байсан юм да. Түрүүгээр үстэй оёо гутал штэ. Тэгж л тэрийг хийж эхэлж ирсэн. Тэгээ колодк молодк нь олдохгүй тэр үед чинь. Түлээний модоор зорж гад л хэвлүүр дуурайлгаж хийж байгаа л тэгэл эхэлж ирсэн. Ерөөсө бүх төрлөөр хийж байгаа. Хүүхдийн гутал одоо энэ жишээ нь тий. Хүүхдийн гутлыг одоо бүх төрлөөр нь бүх загвараар нь хийж. Эмэгтэй гутал өсгийтэйгээс ахуулаад л нам ултай гэхээ бүгдийг эрэгтэй гутал байна. Бас тий ботинк одоо чөлөөт загварын гутлууд тэр үед тухай улны үйл пүүз хийхээр байна одоо тэгээд бас түрийтэй одоо нөгөө орос хороом хөдөөнийхний манай өмсдөг тий поло гутал байна. Тэгээд иймэрхүү гутлууд бүгдийг л хийж байна. Нэг гутал үйлдвэрлэхэд 10 гаруй дамжлага дамждаг. За үйлдвэрлэлийн дамжлага бүрт Монгол залуучуудын хөлс хүч хэрхэн шингэдгийг үзэгч та эндээс харж болно. Одоогийн байдлаар S Shoes гутлын үйлдвэр сар дунджаар 150 хос гутал үйлдвэрлэж байна. Харин бүрэн хүчин чадлаараа ажиллавал сард 700-аас 800 хос гутал үйлдвэрлэх бүрэн боломжтой юм. За үйлдвэрлэлээ бүрэн хүчин чадлаар нь ажиллуулахад борлуулалт шууд хамааралтай гэдгийг ч үйлдвэрлэл эрхлэгчид хэлж байна. Ер нь 6-аас нь авахуулаад ингээл дамжлага тоороход 10 дамжлага дамжиж гутал маань. Загвараасаа өгсүүлээл тэгэл эсгүүр бэлтгэл ажил оёдол гэл одоо ингээл татлаганд хүртэл заавал давхар бэлтгэл ажил явагдчихэдэг. За яг одоо энэ лангуун дээр бол одоо ойролцоогоор 15-аас 20 төрлийн гутал зарагдаж байгаа. Наадмын өмнөхөн одоо түрүүтэй одоо урт поло загварын гутлууд бол энэ лангуун дээрээс бол зарагдаж дууссан. Тэрнээс өмнө бол мөн манай үйлдвэрээс болсон гарсан одоо сандал гэх юм бол одоо ерөөсөө ганцхан ширхэг үлдчихэд байгаа. Одоо яг цэвэр ширэн дээр нь улсан ийм үүс уултай ийм сандалууд бол бас зарагдаад дуусч байна. Европ технологи, Европтаа бүр гар хийцэн гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Одоо Европод бол хамгийн үнэтэй зүйл юу гэдэг вэ гэхээр хүний жинхэнэ гараараа урласан бүх бүтээлүүдийг Европод өнөөдөр одоо хамгийн үнэтэй зүйл гэж үздэг болсон. Хэтэрхий их одоо үйлдвэрлээд ирэхээр чинь тэнд чинь нөгөө чанарын асуудал чинь бас эргээд яригдаж эхэлдэг болсон. Хэрэглэгчдийн дунд явуулсан судалгаагаар нэг хэрэглэгч жилд дунджаар 4-5 хос гутал худалдан авч байдаг. За гэтэл дотоодын зах зээлд борлогдож байгаа нийт гутлын ердөө 0.3%-ийг дотоодын үйлдвэрлэгчид нийлүүлдэг байна. Энэ бол хангалтгүй үзүүлэлт. Манай улсын хувьд 1990 онд дотоодын түүхий эдээ бүрэн боловсруулж жилд 4.2 сая хос гутал үйлдвэрлэн дотоодын хэрэгцээгээ хангаж илүү гарсныг экспортлож байсан улс өнөөдөр жилд ердөө 5.3 мянган ширхэг хос гутал үйлдвэрлэж байгаа нь чамлалттай үзүүлэлт юм а. Тэгвэл гутлын үйлдвэрлэлийг сэргээхэд үндэсний үйлдвэрлэгчдээ дэмжих шаардлага байна. Загварын хувьд бол ерөөсөө хязгааргүй штэ. Пүүзний загвар ч зохиож байж болж байна. Одоо түрийтэй гутлын загвар ч хийж болж байна. Балерина ч хийж болж байна, сандал ч хийж болж байна. Ерөөсөө загвар гэдэг чинь өөрөө бүх төрлийн загварыг нийгэмд эзэмшиж учраас ямар ч загвар дээр түүртэхгүй ажиллах боломжтой. Яг манайх шиг нэг ийм жижиг үйлдвэр Монголд одоо 2 300 ч байсан болж байна за юу. Энэ 2 300 үйлдвэр чинь нэг үйлдвэр нь л сард нэг 500 хос гутал үйлдвэрлээд байя. Тэгвэл хэд болох вэ те тэрний нийт масс нь те. Гэхдээ гол нь нэг өөрийнхөө нэрээрээ те өөрийнхөө нэр логогоороо яг үйлдвэрийнхээ одоо таних тэмдэгтэйгээр гарч байгаа гутал бол ерөөсөө чанарын маш өндөр түвшинд гарах ёстой шүү дээ. S Shoes үйлдвэрийн гутал нь чанартай арьсыг үйлдвэрлэлдээ ашигладаг учир эдэлгээ удаан, ус чийг татахгүй мөн бүтээгдэхүүнээ үйлдвэрийн үнээр өнгө загварын өргөн сонголттойгоор хэрэглэгчдэд хүргэсээр байна. Дэлхийн стандартад нийцэх те бүх шинжүүдийг нь одоо өөртөө агуулаад чанар, өнгө үзэмж, загвар бүх талаараа одоо нийцэж ирж байгаа гэж үзэж байгаа өөрсдөө. Одоо өнөөдрийн түвшинд. Энэ бол одоо нөгөө поло гутал мутал орос хорон моронд орно шүү дээ. Ийм улгаануудыг бол бид нар өөрсдөө хийж байгаа. Одоо иймэрхүү яг үйлдвэрийн ийм уулнууд болоод ирэхлээр 100% гаднаас ирж байгаа. Сонирхсан загвар авах юм бол нийтээс татаад ирж болно. Одоо чи нөгөө загварын ертөнц чинь маш чөлөөтэй дэлгэрэнгүй болсон шүү дээ. Тэгэхээр юу дуртайгаа л ерөөсөө бариад ирэхэд одоо шууд нөгөө бэлэн булан цаанаасаа үйлдвэрлэлээс одоо гарчихсан тийм л биш бол өөрсдийнхөө хэрэгцээнд бүх төрлийн улыг ер нь уллаад байгаа шүү дээ. Ширүүн ултай бүх төрлийн гурван төрлийн уллаа бүх боломжийг одоо уллаа хийж байгаа. Манай үйлдвэрээс гарсан бүх гутал ерөнхийдөө бол дандаа чанарын шаардлага хангасан гутлууд байдаг учраас чийг татна гэсэн тийм ойлголт бол хүмүүст бол байхгүй гэж хэлмээр байна. S Shoes гутлын үйлдвэр өөрийн гэсэн нэрийн шошготой гутлыг дотооддоо таниулж цэвэр арьсан гутал үйлдвэрлэлээрээ өрсөлдөн импортыг багасгах зорилготой ажиллаж байна. Харин цаашдын зорилгоо гадны зах зээлд бүтээгдэхүүнийг гаргаж дэлхийд өрсөлдөнө гэж тодорхойлжээ. Ер нь бол ингээд дотоодын зах зээлдээ бас танигддаг болох юмсан гэж бодож байна. За тэгээ цаашдаа бас гадагшаа зах зээл рүү гарах юмсан л гэж бодно шүү дээ. Ер нь манайхны эцсийн зорилго тэр шүү дээ. Нэрийн хуудасаа өгөхөөр гар сунгахаас өмнө таныг хэн бэ гэдгийг илэрхийлж байдаг албан бус нэрийн хуудас бол гутал. Тиймээс бид танд Монгол хүний нэрийн хуудас болж чадах үндэсний гар урлалын гутал үйлдвэрлэгчдийн дунд түүчэн болон өрсөлдөж яваа S Shoes гутлын үйлдвэрийн үйл ажиллагааг танилцууллаа. Таны сонголт эх орондоо хувь нэмэр оруулах зөв сонголт байж баялаг бүтээгчдээ дэмжихийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ дамжуулан уриалж байна. Эх орондоо үйлдвэрлэсэн Монгол залуусын хөлс хүч шингэсэн импортыг орлох S Shoes үйлдвэрийн гутлыг СӨХ-ийн гутлын дэлгүүрийн 4-р давхарт 23 дугаар лангуунд борлуулж байна. Мөн үзэгч та дэлгэцний дор гарч байгаа утсаар холбогдож захиалга өгөх боломжтой. Хот хөдөөгийн одоо ийм гутлын бизнес эрхэлж байгаа хүмүүс байна шүү дээ. Ийм хүмүүстэй хамтарч ажиллах юмсан гэж боддог. Одоо бид ингээ юмаа хийгээд байна шүү дээ. Бас ингээд дотоодынхоо үйлдвэрийн аштайхан ингээд жоохон чанартай гутлуудыг аваачаад бас зарж гаднаас мөнгө өгөөд л авчирж байгаа үстэй. Ялгаагүй тэгвэл бас биднээс харилцан бас үнэ сайхан тохиролцоо тийм ээ. Ингээд мөнгө өгөөд манайд үйлдвэрлүүлээд тэнд аваачаад өөрийнхөө ашгаа нэмээд зарж болно шүү дээ тий. Би хот хөдөөгийн хүмүүсийг бас тэгээсэй гэж бодож байгаа. МАС агентлагаас хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийг дэмжин төслийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үзэгч та бүхэндээ хүрлээ. За энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ бид цэвэр арьсан гутал үйлдвэрлэдэг S Shoes гутлын үйлдвэрийг онцоллоо. Дараагийн дугаараар эргэн уулзталаа баяртай үзэгчид ээ. Баялаг бүтээгчид бид хамтдаа хөгжинө.